Үзэгчдээ нарай мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулно. Эхний мэдээ хүргэе. Усны гарууртаа Ослоос урдчлан сэргийлэх талаар аймгийн засаг даргын захирамж гарлаа. За иргэд баталгаагүй мөсөн замаар зорчиж, амнаас эрүүл мэндээр хохирч, тээврийн хэрэгсэл, за мөн бусад зүйлсээ эрсдэлд оруулж болзошгүй байгаа тул энэ 3 дугаар сарын 10-наас 4 дугаар сарын 10 хүртэл хугацаанд Khuvsgul нуур болон бусад гол мөрнүүдийн мөсөн дээгүүр зорчихыг зогсоож, за хяналт тавьж ажиллах талаар аймгийн засаг даргын захирамжинд дурджээ. За аймгийн засаг даргын захирамжинд мөсөн дээгүүр тээр хийхгүй байх хяналт тавих ажлыг зохион байгуулахыг үүрэг болгосон байна. Энэ захирамжинд энэ 3 дугаар сарын 10-наас 4 дугаар сарын 10-ны өдрийн хүртэл Khuvsgul нуур, за бусад гол мөрнүүдийн мөсөн дээгүүр зорчихыг зогсоод хяналт тавьж ажиллахыг үүрэг болгосон байна. Ингэхдээ хяналтын 5 пост ажиллуулахаар болжээ. За жолооч зорчигчид зам товчлох зэргээр мөсөн замаар тээвэр хийдгээс зосол зөрчил гардаг гэдгийг хэлж байна. Энэ сарын 8-наас 9 шилжигшин цагаан нуур сумын 3 иргэн осолдож амь насаа алдсан байна. За энэ хэрэг цагдаагийн байгууллагад шалгагдаж байгаа юм байна. Мөсөн дээгүүрээс мөсөн тээвэр хийснээс өөрсдөө амь нас, эрүүл мэнд, эд хөнгөөр охирох, цаашлаад амь насаа алдах ийм эрсдлүүд бас бүртгэж байгаа учраас жолооч зорчигчд маань бас за баталгаа замаар шорон зам дээр тээвэр хийж аврах газараа хүрдэг. Сум орон нутагт руу бас нийтийн тээврийн үйлчлэгээ эрхэлдэг жолооч зорчигчд маань бас за баталгаа замаар тээвэр хийж зам хөдөлгөөнд оролцохгүй бол бас ингээд амь нас эрсдэх, эрүүл мэндээр хохирох, эд хөнгөөр охирох, цаашлаад амь насаа алдаж байгаа ийм хэрэгүүд бүртгэж байгаа учраас жолооч зорчигчд маань бас энэ тээврийг бас мөсөн тээвэр хийхгүй байх, шоронд баталгаа замаар хийхийг замын цэгтгийн засгаас уриалж байна. За энэ 5 хяналтын цэгт бас за яг ханхаас ирдэг, хатгалаас гардаг, чанбан өндөр, цагаан нуур гэсэн энэ замууд дээр, за эренчлэн гэсэн энэ замуудаас ирж байгаа хэсэг дээр яг замын цагдаагийн байгууллагаас хяналтын пост ингээ гарч илж бас яг энэ засаг даргын захирамжийн хэрэгжилтийг хангуулах зорилгоор за энэ дээр ингээ ажиллаж байна. Цагдаагийн хяналтын пост 3 дугаар сарын 11-ээс ажиллаж эхэлсэн байна. Цагдаагийн албан хаагчид жолооч зорчигчдод мэдээлэл өгөх санамж бичиг тарааж байгаа юм байна. За энэ санамж бичигт бүх нийтээр дагаж мөрдөх журмыг тусгажээ. Бүх нийтээр дагаж мөрдөх журам зөрчсөн тохиолдол хууль этгээдэг 25 нэгжтэй. За иргэнийг 25 нэгжтэй, хууль этгээдэг 250 нэгжтэй торох хэмжээний төгрөгөөр торох шийтгэл оногдуулдаг учраас жолооч иргэд маань энэ мөсөн замаар тээвэр хийхгүй байх, амь нас эрүүл мэндээ бас хамгаалж баталгаа замаар тээвэр хийх бас замын цэгтгийн засгаас уриалж байна. Ер нь бол иргэдийн одоо тэр өөрсдийнх нь хайхрамжгүй байдал гэдэг юм анхааруулаад сануулад хэлсээр итэл одоо явж аваад осолдох ч гэх юм уу тийм ээ. Осолдохгүй маа гэхэд одоо ингээд төрөний хэлсэнчлэн зам товчлох мэтэр ингээд яваад идэг ш. Тэгэхээр одоо энэ санамжийн дээр бол зөрчлийн тухай хуулиар бас арга хэмжээ авагдахаар байгаа тийм ээ. Тий. Зөрчлийн тухай хуулийн 14-6-гийн 9-т байгаа. За хуулиар хууль заасны дагуу бүх нийтээр дагаж мөрдөх журам зөрчсөн бол за сая би хэлсэн ийм доргуулын арга хэмжээтэй байдаг. Тэгэхээр манай иргэд маань өөрсдөө мэдж байгаа. Одоо энэ жил 2019 оны сая энэ хавар бол одоо нэлээ бас урд жилүүдийнхээс дулаан бас за мөс эрт цөмрөх за аюулт бас юм орж байгаа учраас өөрсдөө мэдсээр атлаа энэ зам дээр өөрсдөө зам товчлох за аль хэлбэр аргаар хурдан очих гэдэг юм уу ингэж явснаар өнөөдөр амь нас эрүүл мэндээр хохирч байгаа учраас жолооч иргэд бас ийм үйлдэл гарахгүй ийм өөрсдөө бас амь өрсөн ийм асуудалд орохгүй үүднээс баталгаа замаараа замын хөдөлгөөнд оролцож аюулгүй байдал хангах замын хөдөлгөөнд оролцоорой гэж бас хэлхэн зүйтэй байна. За аймгийн засаг даргын захирамж гарсантай холбогдуулан иргэд баталгаагүй мөсөн замаар зорчиж, амь нас эрүүл мэндээр хохирч, тээврийн хэрэгсэл, бусад зүйлсээ эрсдэлд оруулж болзошгүй байгаа тул захирамжийг дагаж мөрдөх холбогдох байгууллагууд хяналт тавих ажлыг сайтар хийхийг үүрэг болгосон байна. Аймгийн хэмжээнд 3,000 гаруй өрх хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ авдаг байна. За эдгээрийн 5,000 гаруй хүн нь хөдөлмөрийн насных байдгийн байна. За эдгээр иргэдэд мэдээлэл өгөх уулзалт энэ сарын 13-ны өдөр бүхий өргөөнд зохион байгуулагдах юм байна. Аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас аймгийн эрүүл мэндийн газартай хамтран хүнсний эрхийн бичгээр үйлчилгээ авдаг иргэдийг сүрээгийн анхан шатны үзлэгт хамруулах сарын аян зарласан байна. Энэ ажлын хүрээнд энэ 3 дугаар сарын 13-ны өдөр хүнсний эрхийн бичгээр үйлчилгээ авдаг өрхийн гишүүдэд хөдөлмөр эрхлэлтийн талаар болон хүнсний эрхийн бичгийн талаар гээд бусад чиглэлээр мэдээлэл өгөх юм байна. За тухайн хүнсний эрхийн бичгээр үйлчлэгээ үзүүлдэг аж ахуйн нэгжүүдээ бас тэн дээр авчраад энэ иргэд маань аж ахуйн нэгжид маань энэ хоорондоо бас үйл ойлголцол байгаад байдаг. Энийг бас мэдээллийн хин зэрэг арилгах үднэс мэдрэмж мэдээлэл өгөхөр эрүүл мэндийн чиглэлээр бас мэдээлэл өгөхөр нэлээдгүй энэ ажлын хэрэг төлөвлөсөн байгаа. Тэгээд 13-нд бас энэ манай энэ бүхэл гүндэрж энэ мэдээлэлд бол оролцоорой. Тэгээд энэ жил мөрөн сумын манай 210 жилийн ойтой тийм ээ 210 жилийн ойгоор мөрөн сумын намын газраас бол
бүтээлч ажлуудыг нэлээдгүй хийж байгаа. Бүх багийнхаа одоо ашаа харааг бол бодож сэлбий гэж байгаа. Тэгээ энэ дээр бас манай газраас энэ хүнсний эрхийн бичгээр үйлчлэгээ авдаг ерхийн маань хөдөлмөрийн насны иргэдийг өдөр бас нийтийг амарсан ажиллаараа бас энэ бүтээн байгуулалтанд нь оролцуулахыг бол зорж байгаа. Тэгэхээр энэ дээр идэвхтэй ажил хайж байгаа иргэдээ бас нэг хороо болгон дээр нэг баг болгоод нийтийг амарсан ажиллаар нь энэ бүтээн байгуулалтын ажилд нь бас оруулахаар иргэдээ бас тэн дээр бас бүртгэхэд явъя гэж байгаа. За энэ чиглэлээр мэдээлэл авах иргэд болон төр ажлын байр нэмэгдүүлэх иргэд мэдээлэл авах боломжтой гэдгийг хэлж байна. Аймгийн хэмжээнд 3000 гаруй өрх хүнсний эрхийн бичгээр үйлчилгээ авдаг юм байна. Эдгээрийн 5000 гаруй иргэн нь хөдөлмөрийн насных байдаг юм байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Доктортой амжиргаа төслөөс орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааны журам өөрчлөгдсөнтэй холбогдуулан модуль 1-2 сургалт зохион байгууллаа. За энэ сургалтанд манай аймгийн 3 сумын 30 гаруй хүн оролцлоо. Доктортой амжиргаа төслийн хүрээнд орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааны журам өөрчлөгдсөнтэй холбогдуулан модуль 1-2 сургалтыг өнөөдөр эхэллээ. Тус сургалтанд өнөөдөр цагаан уул, цагаан нуур, ар булаг сумдын төлөөллүүд оролцсон бөгөөд тус сумдаас засаг даргын орлогч, санхүүгийн ажилтан, багийн засаг дарга нар иргэдийн төлөөлөл гэх мэт 10 хүний бүрэлдэхүүнтэйгээр 3 сумдын 30 гаруй хүнийг сургалтанд хамрууллаа. За энэ орон нутгийн хөгжлийн сангийн одоо модуль 1-2 сургалтын гол ажлууд нь бол одоо иргэдийн оролцоо, орон нутгийн хөгжлийн санг одоо орон нутгтаа төлөвлөх, иргэдийн оролцоог яаж хангах вэ? Орон нутгийн хөгжлийн сангаа одоо яаж захиран зарцуулах вэ гэдэг гол асуудал нь энэ одоо иргэдэд төрөх энэ иргэдийн одоо төлөөлөл орон нутгаас төлөөлж байгаа ингээд 10 хүний сургалт хийж байгаа. За манай сургалт бол одоо өнөөдөр 3 сум орж ирсэн. Өнөөдөр маргааш 2 өдөр хичээлээд дараагийн 3 сум орж ирээд ингээд нийтдээ Khuvsgul аймгийн хэмжээнд 8 удаа буюу 16 хоногийн сургалт болно. За энэ сургалтын гол одоо зорилго нь энэ иргэдийн багийн засаг дарга нар мөн одоо иргэд нийтийн хурлын нарийн бичиг, засаг даргын орлогч нар одоо орон нутгийн хөгжлийн сангийн ажлын хэсгийнхэн буюу суман дээр мөн одоо иргэдтэй хамгийн ойр ажилтдаг багийн засаг нарт энэ сургалтыг зохион байгуулж байгаа. Тэгээ энэ сургалт одоо бүх сумдад одоо эдгээр 5 сард орон нутгийн хөгжлийн сангийн одоо төлөвлөлт эхэлдэг тийм ээ. Одоо багийн иргэд нийтийн хурлын хийж одоо орон нутгийн хөгжлийн сангийнхаа одоо хөрөнгийг төлөвлөлт зарцуулах, эренблэх ажил зохион байгуулалт. Энээс өмнө одоо орон нутгийн хөгжлийн санг энэ иргэдтэй очиж хүргээд одоо баг дээр нь хурж ажиллаад иргэдийг одоо орон нутгийн хөгжлийн санд оролцоход одоо ямар ач холбогдолтой байдгийг, орон нутгийн хөгжлийн сангаа одоо яар зарцуулбал сум орон нутгтаа одоо хэрэгцээтэй юу хийх вэ тийм ээ. Жишээлбэл одоо гэрэл цэглэгаан давсан дээр одоо хаанцгийг тэрвэрлсэн дээр гих жишээний одоо төрөл бүрийн одоо орон нутгийн хөгжлийн сангаар хийж болох иргэдийн одоо олонхын саналыг авсны үндсэн дээр энэ орон нутгийн хөгжлийн сан зарцуулагддаг. Тийм учраас иргэд энэ үнд одоо оролцох нь ямар ач холбогдолтой юм бэ? Энэ орон нутгийн хөгжлийн санг иргэдээс гарсан саналаа ажлын хэсгийн суман дээр яаж ирэмблээд одоо ямар одоо орон нутгийнхаа хөгжил, дэвшилт хэрэгтэй яаж төлөвлөх үү гэдгээ энэ одоо сургалтын гол ашиглалаас эндээс ойлгож аваад энэ улсууд одоо манай оролцогч нар бол суманд очиж цааш нь түгээж одоо иргэдтэй ойлгуулад багийн иргэдийнхээ урал дээр саналаа гаргахтаа иргэд маань одоо хамгийн гол нь сум оронд ач холбогдолтой санал гаргах хориглосон заалтууд байдаг. Энэ хориглосон заалтыг одоо хийж болохгүй юм санал гаргахгүй байх ёстой. Хийж болох юмнуудаас нь одоо онцлог нь юу байдгийг олонх нь алийг дэмжиж байгаа. Энэ олонхын дэмжсэний одоо ач холбогдол техник дэмжсэн үндэслэл нь ямар юм гэдэг энэ талаас нь одоо энэ улсууд бол гол сургалтын суусны ач холбогдлыг авах ёстой. Тийм учраас одоо манай энэ одоо иргэд ч гэсэн Khuvsgul аймгийн ард иргэд хавхан одоо энэ орон нутгийн хөгжлийн сан гэдэг одоо Khuvsgul аймагт одоо 16 оноос доктортой амжиргаа 3 төсөл энийг одоо дэмжиж санхүүжүүлж хэрэгжүүлж явж байгаа. Бүх суманд одоо энэ жишээлбэл санхүүжилт өгсөн. За манай сумаас бол 11 бүрэлдэхүүн таарч ирсэн. Сумын засаг даргын орлогч, сумын хурлын нарийн бичгийн дарга, мөн 6 багийн засаг дарга, санхүү алууны дарга, одоо иргэдийн болон төрийн бус байгууллагын төлөөллөнийг иргэ орж ирсэн. Ингээд 10 хүний бүрэлдэхүүн таарч ирсэн. За энэ орон нутгийн хөгжлийн сангийн талаар одоо энэ сургалт бол маш их мэдээлэл өгсөн сургалт байна.
Одоо 2 өдрийн сургалт болж байна. Одоо эхний өдрөө сууж байна. За ингээд онцлог одоо гол зорилго нь бол одоо анхан шатны багийн засаг дарга одоо иргэдээсээ санал авах. Тийм ээ, саналаа ирэмбэлж одоо багийн иргэд нийтийн хурлаар саналаа ирэмблэх. Тэгээс орон нутгад өгөх одоо сум орон нутгийн одоо хөгжлийг тодорхойлох одоо гол ажлуудыг бол оновчтой санал авч одоо ирэмблэх ийм зорилготой явж байгаа сургалт байна. Мөн одоо энэ сургалтыг зохион байгуулж явуулж байгаа аймгийн одоо хөгтөлтөө амжиргаа 3 төслийн хамт олондоо бас баярлалаа. Бас нийт багийнхаа иргэдэд одоо бас орон нутгийн хөгжлийн талаарх саналаа одоо сайн өгч хурдтай идэвхтэй оролцож одоо өгсөн саналаа хамгаалах талаар хурдтай идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. Энэ жилийн тухайд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс Khuvsgul аймагт 1 тэрбум гаруй төгрөг төсөвлөгдсөн бөгөөд мөрөн сум 100 гаруй сая төгрөг төсөвлөгдөж тус хөрөнгөөр гэрэл төлөх зам тавих гэх мэт ажлыг эрэмблүүлэн тавигдаж ажил болсон гэдгийг онцлолоо. Орон нутгийн хөгжлийн сангийн модуль 1-2 сургалтын гол зорилго нь 5 сараас эхлэн багийн засаг дарга нар иргэд нийтийн хурлаар төсвийн төлөвлөлт хийгдэж эхлэхээс өмнө иргэд болон сумдын удирдлагуудад мэдээлэл өгч өөрчлөгдсөн журмын талаар танилцуулах зорилготой гэж ярьсан юм а. Ардын болон хүүхдийн дуудуулаачдын дуулах өв 2019 аймгийн хүүхдийн наадам зохион байгуулагдаж өндөрлөлөө. За энэ жилийн наадамд 23 сум нэг тосгоны 130 гаруй хүүхэд дуулах ур чадвараас хорин өрсөлдлөө. Ардын болон хүүхдийн дуулаачдын дуулах өв 2019 аймгийн наадам өнөөдөр амжилттай зохион байгуулагдлаа. Энэхүү наадамд 2 жилд 1 удаа зохион байгуулагддаг бөгөөд энэ жил 24 сумын 136 хүүхэд оролцож байна. Энэхүү дуулах өв 2019 наадам нь 3 насны төрөлд зохион байгуулагдаж байгаагаас шалгарсан шилдэг сурагчдыг Улаанбаатар хотын хүүхдийн ордон зохион байгуулагт улсын уралдаанд оролцуулна гэдгийг хэлж байлаа. За энэ наадам 2 жил 1 удаа хүүхд багчуудын ном зохион байгуулагддаг. Хамгийн гол зорилго нь бол ардын дууны өв санг. Тэгээ нутгийн ардын уламжлалт өв соёлоос хүүхд багчуудад суралцуулах, түүгээр хичээллэх, энэ нутгийн ардын урлаг соёлоор хүүхд багчууд бахархах үзэл сэтгэлгээг төлөвшүүлэх, дуулах ур чадварыг сайжруулах, дэмжих, хүүхд багчуудын авяас чадварыг дэмжиж хөгжүүлэхэд энэ наадмын манаас гол зорилго оршиж байгаа. За ер нь 2019 оныг аймгийн засгийн санаачлагаар хүүхд хамгаалал өрхийн хөгжлийг дэмжих жил болгож зарласан тоологдуулаад 2019 онд хүүхд залуучдын дунд зохион байгуулагдах урлаг соёл спортын нэгдсэн арга хэмжээний төлөвлөгөө батлагдсан. Тэгээ энэ төлөвлөгөөнд дотор 50 гаруй арга хэмжээ хүүхд багчуудын дунд зохион байгуулагдахаар байгаа. Энэ төлөвлөгөөнд дотор энэхүү наадам бол орсон байгаа. Тэгээ нэрсэн жилийн ажлын хүрээнд хүүхэд залуучдын дунд зохион байгуулагдаж байгаа. Бас нэг томоохон арга хэмжээ бол энэ дуулах өв 2019 аймгийн наадам юм аа. Намайг Холин гэдэг. Би мөнх саргал ашиг удирдлагын доор анхны жилдээ энэ тэмцээнд оролцож байгаа. Манай баг бүрдхэн 10 хүүхэдтэй байгаа. Тэгээд бүх орж байгаа хүүхдүүдэд амжилт хүсье. За би Khuvsgul аймгийн мөрөн сумын төрөлсөн сургалтын нутгийн аваргууд спортын сургуулийн 5 ангийн сурагч Ябацэг гэнэ. За манай бүрэлдэхүүн бол одоогийн байдлаар 4 хүүхэдтэй манай багшийн нэрийг бол Баясаа гэнэ. За одоо энэхүү дуулах өв 2019 оны тэмцээнд орж байгаа бүх хүүхдүүдэд өндрөөс өндөр амжилтыг хүсье. 2019 оны Khuvsgul аймаг хүүхэд хамгаалал өрхийн хөгжлийг дэмжих жил болгон зарласантай холбогдуулан урлаг спортын нэгдсэн арга хэмжээг зохион байгуулах төлөвлөгөөг боловсруулсан байдгийн нэг нь өнөөдрийн зохион байгуулагдаж байгаа дуулах өв 2019 байлаа. Энэхүү наадмыг аймгийн боловсрол соёл урлагийн газар, хүүхэд гэр бүл залуучуудын хөгжлийн газар, хөгжим драмын театр хамтран амжилттай зохион байгууллаа. Хамтаагаа үзэгчдэд баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Мөрөн сумын хүүхдийн 13 дугаар цэцэрлэгийн эцэг эхчүүдийн дундах спортын наадам өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгуулагдаж өндөрлөлөө. За энэ арга хэмжээ жил бүр уламжлалт болгон зохион байгуулагддаг бөгөөд энэ жил нийт ангийн эцэг эхчүүдийн 90 гаруй хувь нь хамрагдсан байна.
Мөрөн сумын 13 дугаар цэцэрлэг өнөөдөр эцэг эхчүүдийн дундах спортын наадмаа хийлээ. 13 дугаар цэцэрлэг нь 2018 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд энэ жилийн тухайд эхний жилдээ эцэг эхчүүдийн дундах спортын наадмаа амжилттай зохион байгуулж байна. Энэхүү үйл ажиллагааны гол зорилго нь эцэг эх багш хүүхдийн гурвалсан холбоог сайжруулах зорилгоор зохион байгуулагдаж байгаа гэдгийг ярьсан юм а. 13 дугаар цэцэрлэг нь энэ жил 5 бүлэг шинээр нэмэгдүүлж 180 гаруй цэцэрлэгт хамрагдаж чадаагүй байсан хүүхдүүдийг хамруулан ажилласан гэдгийг онцолж байлаа. За энэхүү одоо үйл ажиллагаанаас уялдуулаад одоо шинээр олон хүүхдүүд хамрагдаж шинээр одоо цэцэрлэгт явж байгаагүй хүүхдүүдтэйг ажлынхаа үйл ажиллагааг одоо амжилттай хэрэгжүүлэхийн төлөө эцэг эхийнхээ анх дугаар чуулганыг зохион байгуулахаар төлөвлөсөн. Ингээд эцэг эхийнхээ анх дугаар чуулганыг зохион байгуулах чиглэлээр олон ажлуудыг бид төлөвлөөд хийж байна. За үүний нэг нь эцгийн дундах спортын одоо арга хэмжээг зохион байгуулан явуулж байна. За энэхүү арга хэмжээ маань мэдээж бүх хэлбэрээр зохион байгуулагдсан явагдаж байна. За гар бөмбөг, олос татал, дардас гэсэн 3 төрлөөр одоо эцэг эхийнхээ спортыг одоо амжилттай зохион байгуулж байна. За энэхүү тэмцээнд бол бас маш сайхан онцлог байна. Эцэг эхчүүд маань бараг 80-90% хамрагдаж байгаагаараа бас онцлог байна. Энэхүү спортын наадмыг буйхаа хэлбэрээр зохион байгуулсан бөгөөд олс таталт, гар бөмбөг, дардас гэсэн 3 төрөлд эцэг эхчүүдийн хурд хүч, ахуйч самбаг сорин өрсөлдлөө. Мөрөн сумын 13 дугаар цэцэрлэгийн тухайд 9 бүлэгтээ 300 гаруй хүүхдийг хамруулан ажиллаж байна. Өнөөдрийн зохион байгуулагдсан спортын наадмыг буйхаа хэлбэрээр зохион байгуулсан бөгөөд олс таталт, гар бөмбөг, дардас гэсэн 3 төрөлд эцэг эхчүүдийн хурд хүч, ахуйч самбаг сорин өрсөлдүүлсэн юм а. Энэхүү буйхаа тэмцээнд нийт эцэг эхчүүдийн 90 гаруй хувийг хамруулсан гэдгийг ярьж байлаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Солонгос элний 2019 оны төвшин тогтоохоо шалгалтын бүртгэл аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газарт энэ сарын 13-наас 15-ны хооронд зохион байгуулагдах юм байна. За үүнтэй холбогдуулан энэ талаар аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын дарга Эрдэнэхуйгаас тодрууллаа. За энэ жилийн Солонгос жилийн төвшин тогтоох шалгалтын бүртгэл бас нэг онцлогтой байгаа. За Улаанбаатар хот бол 9 дүүрэгт бол бүгдийн цахимаар бол бүртгэж байгаа. За 21 аймгийнхаа хөдөлмөр халамж үйлчлэгээний газраар бол одоо хуучин анкет бүгд хэлбэрээр бол энэ сарын 13, 14, 15-нд бол одоо 3 хоногийн хугацаанд бол бүртгэхээр бол манай өвслийн аймагт бол квот ирсэн байгаа. За энэ жилийн одоо бүртгэлд одоо бас иргэдэд бас анхааруулж хэлэхэд байсан хэдэн зүйл байгаа. За мэдээж одоо энэ Солонгос улсын төвшин тогтоох шалгалтын хамрагдах бүртгүүлэх хүмүүс бол насны бол хязгаартай байгаа. За 2001 оны 3 сарын 13-наас 1979 оны 3 сарын 14-ний хооронд төрсэн энэ хугацаанд төрсэн хүмүүс л бүртгүүлэх боломжтой. Энэ жил болгон бас энэ Солонгосын хөдөлмөрийн биржтэй бол хамтраад энэ жил бол 8,000 хүн бол бүртгэхээр бол манай хөдөлмөр ерхий газар бол зарласан байгаа. Тэгээд аймагуудаа бол квот өгдөг. За иргэд бол одоо эрэхтэй бол иргэнийхээ үнэлэхийг бол их хуваар нь авч ирэх байгаа. За иргэний үнэлэх яг их хуваарэ байхгүй бол гадаад паспорт бол оруулж болно гэж. За мөн бас 3-ыг харьцах нь 3.5-ыг харьцах нь 4.5 хэмжээтэй сүүлийн 3 сарын хугацаанд авалсан зураг. За ямар нэгэн одоо фотошоп хэлбэр ороогүй байх шаардлагатай, тамга мөн энд ямар нэгэн тийм засваргүй байх шаардлагатай гэсэн шаардлагыг бол тавьж байгаа. За мөн одоо бас харааны шалгалтыг бол бүртгэлд хийхдээ бол харааны шалгалт авч байгаа. Тэр нь одоо өнгө ялгах шалгалтыг бол авдаг тий. Өнгөрсөн жилээс бол аваад эхэлсэн. Энэ жил бас тэр өнгөний шалгалт байгаа. Бас дээрээс нэг юм нэмэгдсэн тэр эргэтэн одоо хуруу дутуу өнтер хүн бол одоо бүртгэхгүй гэсэн. Одоо энэ хөдөлмөрийн чадвар нь бас алдагддаг учраас бүрэн юм байх шаардлагатай гэж байгаа. За иргэд бол заавал өөрийн биеэр ирж бүртгүүлнэ. 13, 14, 15-нд манай энэ хөдөлмөр халамж үйлчлэгээний газар бол энэ байранд бол бүртгүүлэх байгаа. Тэгэхээр аймаг бүрт квот зааж өгсөн гэлээ шүү. Тэгэхээр Khuvsgul аймгийн хувьд хичнээн байгаа мэдээж насыг бол түрүү хэлсэн эрэгтэй эмэгтэй гэж бас хязгаарлаж өгсөн байгаа юу. За хүүс бол энэ дэр бол нэг хайхтар хязгаарлаагүй. За энэ жилийн квот бас нэг нодлонгийнхаа төвшөнд бол адилхан байгаа. Өнгөрсөн жил бид чинь 120 квоттой байсан. Бас хүрээгүй бид нэмж бас квот авч ирсэн. Өнгөрсөн жилийн квоттой бол ойролцоо байгаа. Тэгээ иргэдэд бол яг зүгээр манайх бид нар сая ерөнхийдөө зарчмын яриа тохирч л байна.
бид нар нэг банктай бас гэрээ хийх ёстой тийм. Төрийн банктай бид нар нэг тооцооны төвд гэрээгээ зөвхөн тэнд тухайн одоо Солонгосын бүртгэл хамруулж байгаа иргэдийн $24 тухайн банкны ханшаар нь тооцож авахаар л бүртгэл хийгдэж байгаа. За өдөрт бид нар нэг квот бид нар 3 өдөртөө хуваагаад нэг өдөртөө одоо нэг 50 орчим хүн бүртгэхээр одоо номероо тараа. Тэгээ тухайн тараас номероо тухайн өдөртөө бид нар бүртгэж дуусгах ёстой. Тэгээ дараагийн өдөр нь бид нар бас номероо тараагаад явах нь бол тэр номерын дагуу бүртгэж явах ёстой. За иргэдэд бас нэг анхааруулж хэлэх нэг зүйл нь юу гэхээр за энэ бүртгэл хийгдэхээр л нэг Солонгос явах юм шиг ойлгоод байдаг. Энэ бол зөвхөн Солонгос хэлний төвшин тогтоох шалгалтанд орох эрхээ л бүртгүүлж байгаа юм шүү. Тэгээ одоо энэ 3 сарын 15-нд бүртгэж дуусаад 3 сарын 26 гэхэд ерөнхий газар дээрээ бүх одоо шалгалтанд орох хүмүүсийн хуваар нь гарч байгаа. Энэ бол нэлээд шахуу явж байгаа. Тэгэхээр тийм 4 сарын 5-наас 6 сарын 5 хүртэлх энэ хооронд бол одоо Солонгос хэлнийхээ нэг ихний явцын шалгалтаа өгөх юм. Тэгэхээр энэ бүртгэл нэлээд шахуу явагдаж байна. Дараа нь шалгалтын шахуу явж байгаа учраас бас тодорхой хэмжээний Солонгос хэлний бас мэдлэгтэй хүмүүсийг бүртгүүлэхгүй бол бас иргэд маань одоо бүртгүүлээд бас нэг тодорхой хэмжээний бүртгэлийн хурамжаар бас хохирох асуудлууд бас гараад байгаа тийм. Тэгэхээр энэ ихний шалгалт нь бол 4 сараас 6 сарын хооронд бол болох юм байна. Энэ бол одоо Солонгос хэлний цаанаасаа онлайн Солонгосын өргөн юунаас хөдөлмөрийн ихэнх биржээс нь авдаг байгаа тий. Тэгээ онлайнаар энэ шалгалтаа аваад 100 оноос шалгалтнаас 95 авсан тохиолдолд дараачихын ур чадрын шалгалт гэдэг бас байгаа. Тэгээ ур чадрын шалгалт нь бол чинь 6 сарын 17-нд бүртгээд 27, 28, 29-нд шалгалт авах юм байлээ. Тэгээд 7 сарын 10 гэхэд бол энэ жилийн бүртгэлийн нэгдсэн шалгалтын нэгдсэн оноо нь гараад тэгээд тэр гэрээ контракттай байгууллагад ажилтнаж уушлах юм бол байгаа байна. Тэгэхээр ерөнхийдөө одоо иргэд маань энэ талаарх мэдээллийг хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас авч болох нь тийм ээ. Тэгэхээр яг бүрдүүлэх материалаас эндээс аваад нэг мөсөө авчаад юмаа бүрдүүлэхгүй бас нэг наашаа цаашаа яваад тийм нэг асуудал гараад идэх ш зэрэгтэй бас. За ер нь тийм бүрдүүлэх материал гэдэг иргэнээс шаардах материал бол байхгүй шүү дээ. Иргэн бол би түрүү хэлсэн дээ. Одоо яг иргэнийхээ өмнөлөхтэй их хуваарай чэйз зурагтайгаа. За тэгээд энд одоо бүртгүүлээд одоо мөнгөө шишээгээд ирэх юм бол бид анкета бүглөөд эндээс манахаас нэг юу авч яваа шүү дээ. Нэг баримт авч явж юун дээрээ банкн дээр очиж төлбөрөө тушаана. Тэгэхгүй бол нэг иргэд маань өөрсдөө очиод дур мэдээд нэг мөнгө тушаачдаг. Тэгээ нөгөөдгөө буцааж авахгүй төвхт байдал үүсчихээс яг өнөхөр тэр бүртгэлд хамрагдах тэр боловсролыг хангацсан байгаа иргэд маань манай дээр бичиг баримттай сканерд бэлдэж аваад анкетаа бүгснийхээ дараа тэр банкн дээр очиж мөнгө төлөх байгаа. Тий. Тэгэхээр түрүү хэлсэн одоо иргэд маань энэ Солонгос хэлний төвшин тогтоох одоо шалгалтанд бүртгүүлээд шалгалтаа өгөх хугацаа маш бага байгаа. Өнгөрсөн жилүүдэд ч гэсэн бас бүртгүүлчээ тэгээд шалгалтанд онсон маш олон хүмүүс байгаа ш. Тэгэхээр энэ хүмүүс одоо тэртээ тэргүүл одоо өөрсдөө явахыг зарж хүсэж байгаа юм чи шалгалтандаа илүү төлөхөө бэлдэх шаардлагатай байна. Тий, ер нь яг хөө зүгээр яг албан ёсоор бол яг манай газраас бол тийм шалгалтанд бол бэлддэг юм байхгүй л да. Мэдээж одоо Улаанбаатар хот бол одоо хувь хүнээр хүмүүс маань иргэд маань өөрсдөө тэр Солонгос хэлнийхээ одоо мэдлэгийг тэр чин асуулт сонсох яриа гэл одоо 2-3 төвчнөр шалгалт авдаг юм шиг байгаа. Тэгээд тэрэндээ бол сайн бэлдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол тэгээд шалгалтандаа тэнцчээд дараа нь ур чадрын шалгалт бас биеийн таймер гээд босод ийм чадамдууж байгаа мэлээ. Тэгээд бас нэмэлт оноо авах боломжтойнууд нь юу гэхээр тухайн үйлдвэрт ажиллаж исэн одоо тэр үйлдвэрт ажиллах мэргэжлийн үнэлэх сертификаттай бол гэдэг нэг тийм босдууд бол байгаа. Тэгээ эхний хэлсэнд бол бүртгэлээ одоо яг заасныхаа дагуу хийгээд шалгалтынхаа хуваарийг одоо иргэн бүртгэхэд нэг код өгж байгаа шүү дээ. Тэр кодороо бид нэг ерөнхийдөө манай хөдөлмөр салбарын сайтаас тэргээ бол шүүгээд хизээ шалгалтанд орох юм, ямар шалгалтанд ямар оноо авсан тэр талаар бол мэдээлэл аваад явах боломжтой. Тэгэхээр бүртгүүлэх иргэдэд одоо номер тараана гэж ярьсан. Тэгэхээр хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас 13-нд одоо номер эхлээ тараана гэж ойлгож болох уу? Тэр нь 13-нд тарахаар л төлөвлөж байгаа. 13-нд бид нар яг нэг номероо таргаал тухайн өдөр бид нар бас яг ингээд тодорхой тооны хүмүүс бүртгэгчээс ачааллаа бас аргалзаж 3 өдөртөө тэнцүүлж явахаар л тийм байна. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 41 дугаар утсаараа авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяр та.